асуучлаа. Миний зүгээр бас нэг эргэлзээд байсан зүйл тэр одоо координатын асуудал гэдэг юм л да. Яг байгалийн нөгөө тогтцоор нь авч чадчихжээ нүүл гэдэг асуудал. Тэгэхээр их хурл болохоор эргэлзээтэй засгийн газар л одоо тэг шийдээсээ бид нар хяналттай биш үү гэсэн байдлаар шийдэх гээд л да. Тэ энэ маань бас нэг тийм дутуу юм болчих вэ гэж. Тэгэхээр адаглаад протоколоор бас чиглэл өгж болно шүү дээ засгийн газарт. Протоколдо тэмдэглээд их хурлын шийдвэр гаргалаа гэсэн ийм ийм одоо координатор болвол нөөц давна гэдэг юм уу, тэрийг зааж өгөөд ингээд шийдүүлдээр явахаа гэж. Мэдээч хэрэг энэ бол одоо бидний хамгаалах ёстой юм л газар нутгийн байнлээ. Бид нар мэдээллийг бол зурагтаар авсан эрдэнчим гишүүн бол өөрөө очиж үзэж ийн лээ. Сайн зүйл. Би бас уг нь их хурл дэмхтэй гишүүдэг орж ирэхдээ бас нэг юмд зарчмаар хандах болов гэж ингэж л хардаг байсан л да. Ирчүүд бол зүү тогтлоор хин хаашаа ялах нь гэсэн байдлаар ханддаг. Эмхтэй гишүүд бол харьцангуй зарчимтай байх айл үз. Гэхдээ хожуу зарчимтай болж ийн гишүүдээ. Дараагийн их хурл сонгууд бол та нар мөн эхнээсээ ийм зарчимтай байж. Эрдэнчимгийн хувьд бол хоёр ч удаа бас ийм байгаль орчны асуудал дээр бол өөрөө санаачлаад ингэ шийдвэр гаргаж байгаад бол би талархаж байгаа. Ялангуяа эмхтэй гишүүд бол ийм зүйл дээр бол маш анхааралтай ханддаг байх шүү дээ. Илүү биднээс илүү энэ байгаль дэлхийг хайрладаг байх шүү дээ. Ноё уулмол дээр би бас та бүгдэд их бахал гэж ингэж л харж илээсэн. Гэхдээ цаашдаа би яг энэ шигэ яг ийм одоо байгаль орчны асуудал дээр та бүгд тэргүүлсэн, тэргүйгнэнд байсан иймэрхүү хуулиудыг санаачилж ингэж ажилласаа гэж бодож байна. Би талархаж байна эмхтэй гишүүд бас ийм асуудлыг оруулж ирсэнд. Үнэхээр хүний амин төрж шийдэх эсвэл дээ бид нар төр байгагийн гол зорилго бол тэр шүү дээ. Бид орчилж бүх арга хэмжээнүүдийг л авдаг байх ёстой. Тэгм учраас та бүхэн бас энэ хуулиудын гарсныхаа дараа үр дүнтэй байх талаас нь тэр одоо координатынхаа талаар бол чиглэл өгөрөө. Тэрнээс биш ноён уул шиг оройг нь авчаал тэгэл одоо нэг хуурсан байдлаар хандж болохгүй шүү дээ. Нэг хэсэг чинь бол үнэндээ одоо баялагийн шуналд милмийнүүд нь сохорчод байна шүү дээ. Тэгм учраас аль болох бас тэрийг хязгаарласан юмнуудыг төр хийж өгтөө. Бодтой үр дүнтэй байх талаас нь шийдвэрээ гаргах болохгүй. Тогтоол гаргадгаараа гарга, тогтоолыг дагуулад байнгын хорноос юм уу? Протоколоор чиглэл өгчээ. Тэгээ энийг эргээд хяналт тавьхад ч юм уу хэрэг болно гэж ингэж бодож байна. Миний энэ бол санал тодтогч асуусан зүйл алга ихэвчлэн гэшүүд асуучих учраас.